Юунагийн гудамжинд тавтай морил. Гудамжны хаалга яг одоо нэгдэж байна. Энэхүү видеонд бодит гэмт хэрэг дээр үндэслэгдсэн байх бөгөөд 18-аас дээш насныханд зориулсан болно. 1949 оны 2 дугаар сарын 28-ны өглөө Английн баруун Сассекс мужийн Кроули хотын захын нэгэн жижигхэн цех мөрдөгч ахлах төрөж Патрик Хислен химийн үнэр муухай өмхийг ханхалсан тоосхон байшингийн хаалгыг онгойлгоод дотгош ороход яг л кино шиг дүр зураг өгтлээ. Хааны дагуу хортхий химийн бодисоос хамгаалах маскууд өрн байрлуулжээ. Үнцэг булан бүрт том төмөр торхнууд байх бөгөөд заримынх нь хан хүчтэй бодисоор идэгдэж бараг нэвтцоорсон харагдана. Тэртээ болон Дресенэн Бэли хормогч гуй хүрсэн урт түрээтэй гутал мөн хүчил дүүргэсэн шилэн савнууд хөврөн. Хашаа руу гарахад бүрч аимшигтай. Зэвэрч нурах шахсан торхнууд нурсан хог новшны дунд хүний нүдэнд торох нэгэн зүйл. Тэр нь 28 фут хэмжээтэй хүний өөх тос ясны хилдэрхий шорооноос цухилсан шүд байлаа. Тэр мөчөд мөрдөгч яг юу олсон гэдгээ хараахан ойлгоогүйч үнэндээ тэр нэгэн аимшигт үхлийн үйлдвэрийн голд зогсож байжээ. Ингийн нэгэн инээмсэглэл цацруулсан дөлгөөн царайтай эр бүтэн 6 жилийн турш хүмүүсийг зүгээр ч нэг алаагүй бүр ор мөргүй устгадаг байжээ. Тэрээр хамгийн аимшигтай нь хүний бие хүчилтэй торхонд хийж хайлуулан шингэн болгож сувг шууд руу уурсгаж алга болгодог байсан. Тэр аимшигтай хүний нэрийг Джон Жоржхей гэдэг. Цагдаа нар түүний хийсэн хэрэг юу болохыг ойлгох үед тэр аль хэдийн 6 хүн, зарим их сурвалжаар бол 9 хүн хүртэл хөнөөгөөд амжсан байсан. Тэр үүнийг уурандаа хийгээгүй, үс хонзон санчиж алаагүй, харин маш тайвнаар хороож, дараа нь хүчилтэй торхонд хийж хайлуулдаг байсан. Гэхдээ энэ хэргийн хамгийн хачирхалтай нь яаж хийсэн арга нь биш, харин шалтгаан нь өшөө хорсолтой байсан учраас ч биш, зүгээр л мөнгөний төлөө хүн алдаг байжээ. Тэр хүнийг бүр мөсөн устгавал хизээч баригдахгүй бөгөөд үүнийгээ төгс арга олсон гэж бодож байсан. Гэвч тэр бодол нь буруу байжээ. Тэгвэл Джон Жоржхей гэж хэн бэ? Тэрээр 1909 оны 7 дугаар сарын 24-нд Английн Линкольн ширийн Стэнфорд хотод төржээ. Гадна талаас нь харахад түүний хүүхэд нас жирийн бүр боломжийн мэт харагддаг байсан. Түүний аав Джон Роберт Хей нь инженер, ээж Эмилин ганц хүүгээ өсгөхөд бүхнээ зориулсан эмэгтэй. Гэхдээ Джоны гэр бүл ердөөч хэвийн биш. Тэд Plymouth Brethren гэх маш хатуу шашны урсгалд харьяалагддаг байсан бөгөөд тэрхүү шашинд дэлхий гэдэг зүйл нүгэл бузар дүүрэн гэж үздэг хатуу дэглэмтэй бүлэг байсан. Тэд гэрээхээ эргэн тойронд өндөр хашаа барьсан ба Джон бусад хүүхдүүдтэй тоглож нөхөрлөж болохгүй бөгөөд амьдрал нь бүхэлдээ айдас, бурхан, дүрм журмаар дүүрэн байсан. Хожим нь тэр багтаа цус шашны аимшигтай зүүдэлдэг байсан гэж ярьдагч үнэхээр тийм байсан эсэх нь тодорхойгүй. Магадгүй өрөвдүүлэхийн тулд зохиосон зүйлч байж болно. Хачирхалтай орчинд өссөн ч Джон ухаантай хүү байсан. Тэрээр Викфилд дэх Queen Elizabeth дунд сургуульд тэтгэлэг авч орсон бөгөөд сүмийн найрал дунд дуулдаг, төгөлдөр хуур гайхалтай тоглодог, классик хөгжимд дуртай байсан. Хүмүүс түүнийг ухаантайч дотроо ганцаардсан хүү байсан гэж ярьдаг. Джон сургуулаа төгсөөд хэд хэдэн ажил хийж үдсэн боловч ажилдаа тогтдоггүй. Тэрээр 21 наснда бэлэн мөнгө хулгай хийсэн хэрэгт сэжиглэгдэн ажлаасаа хөөгцөн. Удалгүй машины баримт бичиг хурамчаар үйлдэх лувер хийж эхэлсэн байна. 1934 онд 25 настайдаа Беатрис Хаймер хэмээх бүсгүйтэй гэрэлсэн ч яг тэр жилдээ лувер хийснийхээ төлөө шоронд орсон. Түүнийг шоронд байх хооронд эхнэр нь хүүхэд төрүүлж хүүхдээ өргүүлээд Джоныг бүр мөсөн орхисон. Эцэг эхийн ч мөн түүнийг гэр бүлээсээ хөөж нэр төрөө хамгаалжээ. Ингээд Джон амьдралдаа анх удаа ганцаардаж үдсэн. 1936 онд суллагдсан Джон Лондон руу нүүж чинээлэг Уильям Макван хэмээх 90 жолоочоор ажиллаж эхэлжээ. Гэхдээ тэр жирийн ажилд сэтгэл хангалуун байгаагүй. Тэрээр өөр нэгэн том луврыг эхлүүлсэн. Тэрээр өөрийгөө хуульч Уильям Кейто Адамсон гэж танилцуулж Лондон, Гилфорд, Хастингс хотуудад хуурамч офсууд нээжээ. Тэрээр худал үхлийн хэрэгүүдийн үлдээсэн хөрөнгө нэрээр хүмүүсээс мөнгө залилдаг байсан. Хүмүүсийг ч амжилттай хуурч байлаа. Гэвч Джоныг баригдахад хүргэсэн анхны жижигхэн алдаа нь үнэндээ
маш энгийн зүйл байжээ. Тэр нэгэн хуурамч бичиг дээр Guildford гэдэг хотын нэрийг буруу бичсэн байсан. Уг нь Guildford гэж бичих ёстой атал Guildford хэмээн нэг дийг нь орхигдуулсан байв. Жон хотын нэрийг буруу бичснээр цагдаа нар загтлыг хуурамч гэдгийг шууд мэдсэн бөгөөд уг бичгийг хэн хаанаас илгээснийг шалгахад баримтын бүх улмөр Жон руу зааж түүнийг илчүүлэхэд хүргэсэн. Ингээд 1939 онд тэр дахин луур хийсэн хэрэгээр 4 жилийн хорих ял сонслоо. Гэхдээ шорон Жоныг хүмүүжүүлсэнгүй, харин ч бүр аюултай, нарийн тооцоотой гэмт хэрэгтэн болгоход нөлөөлжээ. Шоронгийн ганцаардсан хонгилд тэр өөрийн хуучин алдаа бүхнийг бодож тунгаасан. Баригдаж байсан гол шалтгаан нь үргэлж амьд гэрч үлддэгтэй холбоотойг тэр ойлгожээ. Тэр хэн нэгэн намайг танина, хэн нэгэн гомдол гаргана, хэн нэгэн намайг дахиад шоронд хийн гэж бодон хэрэг хийхээ болио гэж бодохын оронд хэрвээ би гэрч үлдээхгүй байвал хизээч баригдахгүй юм байна гэж бодож эхэлсэн. Ингэж байхдаа тэр Францын нэгэн алдартай гэвч аимшигт гэмт хэрэгтэн Жорж Александр Сарет хүнийг хүчилт хийж хайлуулдаг байсан тухай түүхийг олж сонссон. Энэ нь Жоны толгооноос гархаа байсан. Цогцос байхгүй бол нотлох баримт ч байхгүй. Нотлох баримт байхгүй бол шүүжч чадахгүй гэсэн энэ бодолдоо бүрэн итгэсэн тэр шоронд байхдаа туршилт хийжээ. Тэрээр хүүхрийн хүчил олж аваад талын хулгануудыг дээр нь хийж туршсан бөгөөд тэд ердөө 30 минутын дотор бүрэн хайлж алга болдгийг ажиглаж мэдсэн. Ингээд тэр ор мөргүй аллаг хийх төгс арга оллоо гэж бодсон. 1943 онд судлагдсныхаа дараа тэр нэгэн инженерийн компанид нэгтлэн бодогчоор ажилд оржээ. Удалгүй Лондонгийн Кенсингтонд нэгэн пабд сууж байтал хуучин ажил олгогч Уильям Маквантай таарч уулзсан. Уильям түүнийг өөрийнхөө аав ээж болох Дональд Эми Макван нарт танилцуулсан. Энэ хос Лондонд хэд хэдэн үл хөдлөх хөрөнгөтэй, түрээсийн орлогоор амьдардаг, бусдад амархан итгэдэг хүмүүс байлаа. Гэвч Жон тэдний амьдралыг харж атаархах болсон. Зүгээр л түрээсийн мөнгө аваад амар амгалан амьдардаг энэ амьдрал Жонд төгс боломж мэт харагджээ. 1944 оны 9-р сарын 6-нд Жон Уильям Макваныг нэг юм үзүүлье гэж Клюстер Роудын нэгэн зорилго дууджээ. Тэд дотгош орж хаалга хаагдахтай зэрэгцэн Жон хар тугалган хоолоогоор тэрний толгой руу зохиж унагсан. Ухаан алдсан биеийг нь 40 галлоны төмөр торхонд чихээд хөхрийн хүчил асгаж эхэлсэн. 2 хоногийн дараа Уильям Макван зүгээр л өтгөн шингэн мэт зүйл болж хувирсан байлаа. Жон энэ бүхнийг шууд руу уурсгаад энэ хэргийг дуусгасан. Удалгүй тэр Уильямын эцэг эхт нь танаа хүү Шотланд руу дайнаас зайлсхийж зүхтаасан гэж худал хэлжээ. Жон гаднаасаа ээлдэг даруухан залуу харагддаг байсан учраас настай хосууд түүнд бүрэн итгэсэн. Үүнээс хойш Жон Уильямын байранд нүүн орж түрээсийн мөнгийг нь өөрөө цуглуулж эхэлсэн. Гэвч дайн дуусах төгсөн тул эцэг эхийнхэн сэжиг төрж эхэлжээ. Тэд яагаад хүүгээс минь нэгч захиа, нэгч мэдээ ирэхгүй байна гэж сэжиглэж эхэлсэн. 1945 оны 7-р сарын 2-нд Жон тэдэнд дахин худал хэлэн хүүчин Лондон руу буцаад ирсэн та хоёртой уулзмаар байна гэж хэлээд тэднийг урдын адил Клюстер Роуд руу дуудаад хоёулангийн толгойроо цохиж алан хөхрийн хүчилт хийж хайлуулжээ. Дараа нь тэдний гарын үсгийг хуурамчаар зурж бүх үл хөдлөх хөрөнгийг нь зарсан. Ингээд өнөөгийн ханшаар бараг хагас сая доллартай тэнцэх хэмжээний мөнгийг олсон. Мэдээж гинэт их мөнгөтэй болсон Жон мөрийтэй тоглон 1947 он гэхэд дахин хосорсон байна. Ингээд тэр дараагийн хохирогч болох хосоо сонгосон нь доктор Арчибальд Хендерсон болон түүний эхнэр Роуз Хендерсонаар. Эдгээр хос байшингаа зарж байсан бөгөөд Жон худалдан авахч болж жүжиглэн тэдний гэрт хэд хэдэн удаа очжээ. Роуз түүнийг бүр шин байрны найран дээрээ төгөлдөр хуур тоглоулна гэж товолдлоо итгэсэн. Энэ үеэр Жон докторийн гар бүг нууцаар хулгайсан. Учир нь тэр дараагийн алхмаа аль хэдийнэ төлөвлөж өгсөн байлаа. Тэр Кроули хотод шинэ ажлын цэг түрээслээд бүх хүчилтэй торох багаж хэрэгслээ Лондонгоос зөөж авчирсан.
Хэдий шаланд нь ус зайлуулах нүх байгаагүй ч тэр огтхон ч тоосонгүй. Жонд энэ бүхэн болгоомжлол биш харин боломжил байлаа. 1948 оны 2 дугаар сарын 12-нд Жон докторыг нэгэн шинэ бүтээл үзүүлэе гэж хуурч дуудсан. Цэг рүү ормогцоо тэр докторыг буугаар толгой руу буутсан. Үүний дараа Роузыг танай нөхөринд өвдөөд байна гэж дуудсан бөгөөд эренгүүд нь мөн буутсан. Ингээд хоёр цогцыг дараагийн торхонд хийж хайлуулсан. Эцэст нь тэр тэдний нэрээр хуурамч загтал бичиж бүх хөрөнгийг нь зарж дахиад ойролцоогоор $8,000 олсон. Гэвч мөнгө нь дахин төдөөдлөхгүй дууссан. Ингээд 1949 он гэхэд Жон мөнгөгүй болж Онслоу Корт зочид буудалдаа түрээсийн мөнгөөч төлж чадахгүй хүрсэн. Тэнд л түүний сүүлчийн хохирогч гарч ирсэн. Тэрээр 69 настай чинээлэг бэлэвсэн эмэгтэй Олив Дюрант Тикон. Тэд буудлын хоолны танхимд хид хідэн удаа таарч ярилцаж байсан бөгөөд Олив бол бусдад амархан итгэдэг дүлгөөн зантай эмэгтэй байлаа. Түүний зөөлөн итгэмтгий зан Жоны нүдэнд яг л дараагийн боломж мэт харагджээ. Олив нэгэн жижиг бизнес эхлүүлэхээр төлөвлөж байсан бөгөөд тэрээр хиймэл хумс хийх төлөвлөгөөтэй байсан. 1949 онд дайны дараах үед эмэгтэйчүүд дахин гоё сайхан харагдахыг хүсэж байсан цаг үе байлаа. Олив энэ санаагаа буудлын ант нөхөддөө ярьсан бөгөөд тэр яриаг Жон санамсаргүй сонсож орхив. Жон түүнд өөрийгөө инженер гэж танилцуулж түүний санаа таалагдж байгаа мэт аашилж түүнд тусалмаар байна гэж хэлээд өөртөө байгаа зураг загваруудаа харуулах нэрийдлэр Кроули дахь цэг рүүгээ урьсан. 1949 оны 2 дугаар сарын 18-нд Олив хамгийн гоё хувцас өмсөж Персийн хоньны үслэг шөв үнэт идэллээ зүүж бизнесийн түнштэйгээ уулзнаа гэд баяртайгаар гарлаа. Гэвч цэхэд очмогцоо бүх зүйл өөрчлөгдөж Жон өмнөх охирогч Хендерсоныг буутахад ашигласан тэр буугаараа Оливийн хүзүүний арлуу бууджээ. Дараа нь түүний үнэт идэлэл хувцсыг тайлж аваад урьдчилан бэлдсэн. Хүчил дидэгдэхгүй дотоод бүрхүүлдэ шин төмөр торхонд хийж хүхрийн хүчил асгаад Жон цехээс гарч ойролцоох кафед оржээ. Тэр маш тайван сууж өндөгтэй талах халуун цай захиалаад юу ч болоогүй мэт хооллож суусан гэдэг. 2 хоногийн дараа Оливийн найз Констанс Лейн түүнийг сургагүй болсныг анзаарч санаа нь зовсон. Олив түүнд Жонтой уулзах гэж байна гэж хэлж байсан тул Констанс цагтаад ханджээ. Харин энэ хэрэг нь Жоныг барихад том сэжүүр болсон учраас Жон зүхтаагүй бөгөөд юу ч болоогүй мэт өөрөө хохирогчийн найз Константтай хамт цагдаад очиж мэдүүлэг өгөхөөр болжээ. Гэвч хэтэрхий, ээлдэг, хэтэрхий санаа зовсон мэт дүр эсгсэн нь эмэгтэй мөрдөгчийн анхаарлыг татжээ. Тэр Жоныг хэтэрхий тайван юу ч болоогүй мэт харагдаж байна гэж сэжгэлсэн бөгөөд цагдаа нар түүний талаарх мэдээлэл бичиг баримтыг шалгахад урт жигсаалт бүхий гэмт хэргийн түүх, лувер, хулгай, шоронд байсан хит хитэн удаагийн тэмдэглэл илэрсэн. Ингээд тэд цехийг нэгжих зөвшөөрөл авлаа. Цагдаа нар цехэд очиход бүх зүйл маш тодорхой байсан. Хийм маск, резинэн хормогч, бэли, урт түрийтэй гутал, хүчилтэй торхнууд, зэврээд нурахад ойрхон металл. Харин гаднах нуурсан хогон дундаас хүний өөх тос, ясны хилтэрхий, цөсний чулуу, шүд гэсэн зүйлс гарч ирсэн. Хүний шүдэнд хүчилт хайлдаггүй тул үлдсэн байжээ. Түүнийг Оливийн шүдний эмч шууд таньж баталгаажуулсан. Жоны зочид буудлын өрөөнөөс Оливийн үслэг шүүбийг цэвэрлүүлсэн хуурай хийм цэвэрлэгээний баримт мөн Хендерсон Маква нарын нэртэй тэмдэглэлүүд олдсон нь бүхнийг улам бүр баталгаажуулсан. Ингээд 1949 оны 2 дугаар сарын 26-нд Жоныг баривчлаа. Тэр маш тайван, бүр залхсан хүн шиг харагдаж байсан гэдэг. Тэр мөрдөн байцаагч Альберт Веб руу хараад надад үннээр нь хэлтэй Бродмар сэтгцийн эмнэлгээс хизээ нэгэн цагт хүн суллагдаж байсан уу гэж асуужээ. Бродмар гэдэг нь сэтгцийн өвчтэй гэмт хэрэгтнүүдийг хордог улсын хамгийн чанга хамгаалалттай эмнэлэг байсан. Энэ асуулт нь Жон санаатайгаар галзуу мэт харагдахыг оролдож байгаа гэдгийг харуулсан. Хариу аваагүйд дургуутсан Жон хэрвээ би бүхнийг үннээр нь хэлбэл та итгэхгүй. Учир нь энэ үнэхээр итгэмээргүй зүйл гээд бүхнийг шууд хүлээсэн. Хендерсонууд, Макванууд, Олив гээд бүгдийг
алснаа хэлсэн. Мөн өөр 3 хүнийг алсан гэж мэдэгдсэн ч цагдаа нар нотлох баримтыг олоогүй. Хамгийн зочирт мань тэр цус уудаг байсан гэж мэдүүлсэн. Хүзүүгэн зүсээд цусыг нь скант хийж уудаг байсан гэж. Гэвч хүмүүс тэр дундаа өмгөөлөгч нь хүртэл энэ мэдүүлгийг галзуу мэд харагдахыг хүссэн жүжиг гэж үзсэн. Ингээд 1949 оны 7 дугаар сарын 18-нд Иствудын шүүхэд түүний шүүлт эхэллээ. 4,000 хүн жижиг хотод цугларч шүүх хурал үзэх гэж дараалал үүсгэсэн гэдэг. Джон өмгөөлөгч авах мөнгөгүй байсан учраас News of the World сонин түүний түүхийг дангаар нь авахын төлөө өмгөөлөгчийн зардлын төлөө гэрээ хийжээ. Прокурорын хувьд хэрэг маш энгийн. Джон хүнийг мөнгөний төлөө алсан. Бүхнийг урьдчилан бэлдсэн, хүчил авсан, цэг түрээсэлсэн, хүмүүсийг хуурж оруулсан. Дараа нь баримт бичгүүдийг хурамчаар үйлдсэн. Харин өмгөөлөгч нь түүнийг галзуу байсан гэж батлахыг оролцсон ч нотлохоо хангалтгүй байсан. Улсын ерөнхий прокурор Харли Шоркерс онцолж хэлэхдээ тэр Бродмарын тухай асуулт асуусан. Энэ нь тэр юу хийж байгаагаа ухамсарлаж зөв бурууг ялгаж байна гэсэн үг. Шүүгчид үүнийг хүлээн зөвшөөрч ямар ч эргэлзээгүйгээр 15 минутын дараа буцаж ирэн буруутай гэсэн шийдвэр гаргав. Шүүгч Хампрес түүнд цаазаар авах ялыг оноосон. Джон Шоронгийн сүүлчийн 7 хоногудаа ээж аавдаа бүсгүй Барбара Стивенст шүүх зардлыг нь төлсөн сонинд захидал бичиж байсан. Тэр бүр мадам Тюсогийн лаврын музейд өөрийнх нь нүүрний хэвийг авах зөвшөөрөл өгч лав баримлал нь ямар хувцастай байхыг хүртэл өөрөө сонгосон. Джонни цаазын ялыг 1949 оны 8 дугаар сарын 10-нд Вентсвортын шоронд Британий хамгийн алдарт цаазаар авагч Альберт Перпойнт дүүжилж гүйцэтгэсэн бөгөөд Джон 39 наснда цаазаар ахуулсан. 500 гаруй хүн шоронгийн гадна цугларч зарим нь алга дашиж, зарим нь дуугүй зогссон гэдэг. Түүний тухай нийтлэлүүд түүнийг хүчилтэй ванны алуурчин, цус сорогч алуурчин хэмээн нэрлэжээ. Шүүхийн шийдвэр гарахаас өмнө News of the World сонин түүнд алуурчин гэдэг нэр өгсөн учраас хэвлэлийн байгууллагыг $10,000 торгож эрхлэгчийг нь шүүхийг үл хүндэтгсэн хэрэгээр 3 сар хорьжээ. Энэ хэрэг олон хүний толгойд нэг асуултыг төрүүлсэн. Джон хэрхэн ийм олон жил аллах үйлдээд хинч анзааралгүй өнгөрч чадсан бол? Тодорхой мэдсэн 6 хүн, магадгүй 9 хүн бүхэлдэн 6 жилийн хугацаанд. Тэгвэл Джон хүмүүсийг хэрхэн хуурч чадсан бэ? Тэрээр ийдэг, цэвэр цэмцгэр хувцалсан, боловсралтай харагддаг учраас хүмүүс түүнд итгэдэг байсан. Мөн тэр ихэвчлэн гэр бүл, төрөл садан цөөн амьдралдаа ганцаардсан хүмүүстэй харьцаж тэднийг онилдог байсан. Тийм хүмүүс алга боллоо гэд хэн нэгэн нь тэр доор нь сандарч эрен сурвалжлана гэж байдаггүй. Гэхдээ Джон нэг зүйлд хэтэрхий итгэж алдаа гаргасан. Хэрвээ би цогцыг устгаж чадвал намайг хинч буруутгаж чадахгүй гэж бодсон юм. Гэвч энэ нь түүний хамгийн том төрөвдөл байлаа. Хууль ингэж ажилдаггүй. Мөн хүчилж түүний бодсны адил төгс устгагч биш бөгөөд өгсөн хүний шүүд ясны хилтерхий цөсний чулуу үлдэж цагдаа нарт хэргийг нотлох хангалттай баримтыг бий болгосон. Өнөөдөр энэ хэргийн нотлох баримтууд Шотланд Яардын гэмт хэргийн музейд хадгалагдсаар байдаг. Хим маск, резен хормогч, бэйли, торхнууд, цөсний чулуу, шүднүүд гээд бүгд тухайн үеийн аимшигт хэргийн дурсгал болон үлдсэн. Тэгэхээр бид Джоныг хингэж харах ёстой вэ? Тэр бол уур бухимдлаар хүн алаагүй, өшөөч аваагүй. Зүгээр л мөнгөний төлөө хүний амь насыг үн цэнэгүй зүйл мэт харж хүссэн зүйлээ авахын тулд хэн нэгний амийг юу ч бодолгүй тасалсан аимшигтай хүн байсан. Харин түүний ярьсан би хохирогчдийнхөө цусыг уудаг байсан гэх мэдүүлгийг зарим хүн үнэн байсан гэж итгэдэг. Бусд нь эсвэл түүнийг цаазаас мултрахын тулд солиотой дүр эсгсэн жүжиг байсан гэж үздэг. Үнэн хэрэгтээ бид хизээч мэдэхгүй. Харин нэг зүйл нь тодорхой. Джон олон хүний амьдралыг үгүй хийсэн. Зөвхөн алгад өртсөн хүмүүст төдийгүй тэдний ар гэр, найз нөхдийг олон жилийн турш хайгуул, эргэлзээ, өвдөлттэй орхисон. Энэ хэрэг бас нэг зүйлийг маш тод харуулсан. Шүүх эмнэлгийн шинжилгээ
шинжлэх ухаан хэргийн учрыг тайлахад ямар чухал үүрэгтэй вэ гэдгийг хэрвээ шүүх эмч доктор Кит Симпсон хог нурман дундаас хүчилт хайлдаггүй баримтыг олж тогтоогүй байсан бол Жон магадгүй баригдахгүй эрх чөлөөтэй явж байх байсан ч юм билүү. Юнагийн гудамжны аимшигт нэгэн түүх энэ хүрээд өндөрлөж байна. Та дараагийн түүхийг сонсхийг хүсвэл яг одоо сувгаа дэмжиж лайк болон subscribe дарж Instagram-ийн маань дагахаа битгий мартаарай. Хонхон дээр дарах юм бол цаг алдалгүй аимшигт түүхээ хүлээн авах болно. Хамт байсанд баярлалаа. Юнагийн гудамж.